өөрсдөө ихтэй ашиглаж байгаа энэ базилик бид нэр 5 сарын өмнө тагтан дээрэ тархаар шийдсэн. Тэгээд Японы 100 юаний дэлгүүр хэлдэг. Одоо бол маш олон төрлийн барата болсон. Дайсогийн дэлгүүрээс чулуу болон курсыг нь хөдөлж авахын зэрэгцээ 100 юанер мөн үрийг нь хөдөлж авсан. Монгол мөнгөөр бол 2500 орчим төгрөгөөр. Ингээ нэг савнд 2 үр суулгаад хэрвээ нэгийг нь өгөх юм бол нөгөөг нь ургандаа гэсэн тооцоотойсэн боловч бүгдээрээ ургаж ирсэн. Бүх өрнүүд нь амжилж ирсэн. Тэгээд үрээ суулгаснаас хойшоо 2-7 өдрийн дараа та нарын харж байгаачлан энэ хөрхөн жижигэн саяалчнууд гараад ирсэн. Тэгээд үрээ суулгаснаас хойшоо бол харин сарын дараа гэхэд одоо та бүхний харж байгаачлан ийм хөрхөн том болоод ирсэн. Тэгээд нэг савнд 2 өрнүүд нэлээд жоохон одоо томдоод ирсэн учраас савыг нь тусгаарлахын зэрэгцээ бас арай жоохон томруулад тусдосынхаа савн шилжүүлсэн. Энэ хугацаанд бид нэр базилинаас нэлээ олон удаа авч ашигласан. Пицца, песто, за заримдаа шарсан өндөг өтэй ашиглаж исэн. Тэгээд энэ удаа харин бид нэр пестогоо хэрхэн хийсэн тухайга бичлэг болгон авч үлгэр шийдсэн юм.